20 би доромжллыг дугуй хөвлөж авч чадахгүй шүү. Занда шидргаа. Та айлхын их хурлын гишүүн байж өнөөдөр чуулган хаагдхаа хооронд хүн доромжлоод ах хэрэггүй. Ямар дугаар яаж өөрчлөгдсөн бэ гэдгээс илүү энэ утга чин дараа нь эргээд юу болох гэж байгаа вэ гэдэг би хэлэх гээд байна. Өнөөдөр энэ хуулийг орж ирэхэд би ажлын хэсэгт нь орсон. Ажлын хэсэгт нь ороод миний гол яагаад орсон шалтгаан нь юу вэ гэвэл Японы засгийн газрын хөрөнгө оруулалттай эмнэлгийг танаа нам, танаа засгийн газар зориуд хувьчилж одоо дампууруулж ийсэн гэж би үзэж байгаа. Ягагт л улсын төсөвт нэгж төврэг оруулаагүй. Японы талаас эсэргүүцээд гомдол асуудал тавиад их хурлын дараа таа хүртэл очиж нөхцөл байдлаа танилцаад шийдлээ гэдээ хуулийн дагуу орлоо гэсэн чинь засгийн газар нь саналаа датлаа гэсэн нэрээр дахиад энэ байдал хэвээр болчиход байна. Би энэ дээр чинь бухимдаж яриад байгаа байхгүй юу? Би түүхэндээ хоёр удаа ингэж засгийн газартаа үзэлцэж байна. Нэг нь хуучин 12 онд энэ төрийн албан хаагчийн эмнэлгийг шорон болгох гэж автны эсэргүүцсэн. Одоо би энэ Японы эмнэлгийг эмнэлэг тэр дундаа анагаах ухааны их сургуулийн эмнэлэг болгох гээд тэмцээд байна. Тэгээд энэ сарын чимэг гишүүн бид нэр ингээл байдгаараа юм хэлэхээр нь тэдрэг бөөнөрөө дарамтлал их хурлын гишүүн энэ дээр үг хэлээхээр чи тэрийг үнснү энийг мэдснү гээд хоёулаа нэг гэрт амьдрий л тааш. Зандан шитэр гишүүнээ хамт амьдрий. Тэгээд юу уншсан юу уншаагүй гэдэг танд өдр болгон заалгуулъя. Их тэнгэрчээ амьдрий. Тэгээгүй байх чи ингээ юм асуу юм яри гэхэр чи эргэ байдгүй. Би одоо энэ хууль батлагдангуут юу болох вэ? Нөгөө тэр эмнэлгээ засгийн газрын тогтоолоор гээд мөнхийн засгийн газар гэж байхгүй шүү дээ. Энэ тогтоол чи хүчингү болчин. Дахиад энэ эмнэлгээ чин утга нь байхгүй болчин. Монгод 30,000 эмнэлэг байгаа. За бас хөгшөнд баярлалаа. За сарангийн